Гогцоо эхлэлтэй шулуун зурлагыг бичих амархан. Зурлагын эхлэх, шугам төрөх, сануулах, шугам төрөх, төгсгөх цэгүүдийг тэмдэглэлээ. Үргэлжлэх цэгээр тодруулан харцгаая. Гогцоо эхлэлтэй шулуун зурлагыг бичихдээ мөрийн дээд доод шугамын дундаас эхлэн баруун дээш нь эргүүлэн дээд талын цэгтэй шугам дараа хүрээгүй байхад зүүн дээш нь эргүүлэн цэгтэй шугамд хүргээд доош нь шулуун зурж мөрийн доод шугамд хүргэн төгсгөнө. Үргэлжлэх цэгээр тодруулан харцгаая. Эхлэх цэг, шугам төрөх цэг, сануулах цэг, шугам төрөх цэг, төгсгөх цэг. Зурлагыг цэгүүдээ холбон бичцгээе. Эхний зурлага мөрийн дээд шугамтай давхцсан хэсэгт шулуун зурлагыг давхцуулан мөрийн доод шугамд хүргэн төгсгөсөн байна. Энд мөрийн дээд шугам дээр 3 шугам давхцсан байгааг анхаараарай. Эхлэх болон шугам төрөх, төгсгөх цэгүүдийг тэмдэглэлээ. Шугамудаа холбон бичцгээе. Мөрийн дээд шугам дээр 3 шугам давхцаж байгааг анхаараарай. Одоо цэггүйгээр бичцгээе. Хүүхдүүд ээ, цэвэр сайхан бичиж сурахын тулд үзгээ зөв барьж, дэвтрээ зөв тавиад зөв суугаарай. Үүний зэрэгцээ бичих амархан видео хичээлүүдээ үзэж зурлага, цифрээ дэгийн дагуу зөв сайхан бичиж сураарай. Амжилт хүсье хүүхдүүд ээ.